Нэг иймэрхүү маягтай хоорондоо холбоо сүлбээ барьдаг байсан Хүн байгаа. боддог байж. Тэгээ одоо орчин цагт бол их амар болсон байна шүү дээ. За. Аа, сайн бинаа. Дин. Сайн бина. Ки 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 гэж болоо. Бие биенийхээ царайг харах шаардлага байхгүй, хүлээх шаардлага байхгүй, тийм ээ. Тийм шүү дээ. Тэгээ энэ бол одоо техник технологийн хурд юм да. Өө, тэгэлгүй яах вэ? Тий. За, энэний дараагаар бол Монгол цахилгаан холбоо нэлээд эрчимтэй хөгжөөд аймаг алгасаад, сум алгасаад, хот руу ингээ хоорондоо холбоо яриад бариад ярьдаг болсон. Өө, за, calling үйлчлэг хийж байгаа юм биш үү? Ямар юм аа? Calling, Аа, calling. Юу гэсэн үг вэ? Мэдхгүй байна л да. Би яг одоо үеийн залуучуудын хэллэгээр л ярьж байна л да. За. Уучлаарай. Гэхдээ ер нь бас хоёулаа нэг үүс төгслийн талаар ярьж байгаа юм чинь би Тий. бас нэг юм асуух гэсэн юм л да. За. Тэр нөгөө нэг Сора Canada систем өмнө Content Editor гэдэг нэрээр үүссэн юм болоо. Ямар юм аа? Sorry, Canada систем өмнө Content Editor гэдэг нэрээр үүссэн болоо гэж аахгүй. А, тэгж байгаа үүссэн баха. За. Тэг би сайн чиний яриад байгааг ойлгохгүй. За. Тэгэхээр энэ аймаг болгон дээр, сум болгон дээр энэ шуудан холбоо гэж байгуулагдсан. Аа, за. За, хүмүүс ийш тийш ярихын тулд тэр ганц цуглаг газар нь болсон гэж Аа, хэлж нэг болно. цэг дээр юм биш. Тэгээ. Ааха. Тэгээ нэг ийм бүхээгт ороод ярина. Аа, за. За, энэ дотор ярьж байгаа хэрэг энэ хүлээгээ сууж байгаа бүх улсууд сайхан сонсогдоно. Аа, тэгэхээр юм байна энэ чи. Тэ, тэрийг мэдхгүйгээр 77 мулчиргаагаа тоочж өгнө. Ээ би. Нэг ийм явдал болсон гэдэг байгаа юу. Нэг хүү цэргээс оргосч. За. За, тэгэл аавтайгаа яриад байгаа. Хот руу. Ааваа, хүүн цэргээс оргоцсон гэж орилоод байж. Тэгээс комендантны сууж байгаа барай явсан байгаа байхгүй юу? Таарч тий. Тэгэхээр үзэгчдээ, энэ сэдэв дээр бид нэг жижиг үзүүлбэр бэлтгэлээ. Энийг бүгдээрээ хамт сонирхъя гэж бодож байна. Дараад нь эргээд уулзгаая. За, тэг хамтаа үзцгээе. За, тэгээ эхнэр маань Улаанбаатар хот руу техникомд явцсан. Би нэг ганц хүүгээ хараад хэдэн адуу малтайгаа ноцолдоо нөгөө гадаа гарч ир. Дотор орж им болно гэдэг л болж байна да. Тэгэл хиний янаагүй лээ хөө, манай хүн бас яваад өгсөн хүү мэн аавыгаа санаад байна гэд. Аргагүй. Үгүй, энэ их буянтай газар юм аа. Хоёрыг ойртуулж хосыг учруулах юм да. Хилээд юугүй, хилээд ихгүй. 10 жилийн охинтойгоо хавьд уулзаагүй, тэгээд энд таардаг юм байжээ. Энд л одоо хүмүүстэй арилдаж биш үү дээ. Хаа, хүн өөрчлөгднө гэж. 10 жилд байхдаа нэг нусаа гацартаа наасан юм байсан. Яасан ч гоё болцсон хүүдивэ. Яасан ч гоё үстэй болцсон хүүдивэ. Үс нь омбоож томбоогоод энэ төр өөрөө гэрэлтэж барьж энэ төр гоё байна оо, гоё байна, гоё байна. Яасан? 10 жилд чинь араас чинь гүгээд байхад аваад суух нь яасан? Миний үс таалагдаа юу чамд? Оо, сайхан. Гоё байгаа биз? Тийм байна. Тийм, тийм, гоё, гоё. Дотор нь молконы лааз байгаа юм л да. Йоо, биднийг хуурдаг хүүдивэ энэ ч өхөө. Тэгэлгүй яах вэ? Тэр юун хүүхэд вэ? Миний хүү штэ, том болсон байгаа Оо, биз? чихтэйхэн том хүү Сайн болсон. ахаа. Сайн сайн миний хүү. Тэр одоо юу вэ? Хаа. Энэ одооны энэ залуучуудын өмсгөл зүйл дээр их сонирн болж бай, тэ? Харин. Энэ одоо мод уу хөө? Мэдхгүй. Нөгөө нэг яраа, ямбо, сүмбэ гурав гэдэг шиг л юм байна. Хүүхээ. Наадах чинь одоо мод уу? Мод штэ, ойлгохгүй юм уу? Үгүй. Мод штэ. Мод штэ. Ээ. Эргүүцэн төлөг гэдэг шиг хаашаа чинь тэ. Яг зөв. Улаанбаатар руу ярих хүн бүхээг рүү ороорой. За, би их нэртэйгээ ярих нь биш шүү. За, амжилт хүсье. За, муу цэрмагаа их сансан юмсан. За, бошуу яриараа 5 минутын хугацаа байна шүү. Сайн уу? Хүүшээ, сайн уу? Сайн юу вэ? Байна уу? Байна, байна. За, цэрмаа, миний хань. Хичээл ном нь сайн уу? За, болж болж. Хандаа санаа зовох юм байхгүй. Хүү битэр алдахгүй байгаа тий. Хэдэн малынхаа ноос ноодурыг тушаагаад хүүгийнхээ хичээл ном бүгдийг бэлдсэн миний ханаа. Аа, Аваад л дөрөв яваан байна. Хүн шиг яваан байна. Тийм байна. Яах гэсэн юм бэ? Хүү бит хоёрт юм аваад яах юм бэ? Өөрийгөө гойж гоод аа? Наад ус толгоондоо лааз мааз хий миний ханаа. Наадаар Тийм. яах юм чи? Над чиг л ургуулалтай чи. Миний санаа хөө. Аа. Чамайг би зөндөө их санаад байна. Хурдан ирээрэй. За, хүүтэйгээ ярих юм уу? За. Жижигэй миний хөө. Аа. Цэрэн бүү миний хөө. За, ижитэйгээ яар. Сансан сэтгэлийнхээ цангааг тайл. За тэгэл хол байгаа хүний сэтгэл санаа зовоогоод уйлж унжаал баяглаатай явчих зүгээр. За юу гэж та? За бошуу яриараа миний хөө 2 минутын хугацаа байгаа шүү. Мө цэрмаа минь. Үгсэндээ дарваад юм болооч. Яах юм бэ? За. Бано. Бано. Ээж юу? Оо хүн байна. Та сайн уу? Би сайн сайн. Аав уу? Аав юу их вэ? Хар усаа уугаад байж л байна. Аа. Ээжээ, аав нөгөө таны үлдээсэн хэдэн малыг чинь талын нарийн тавьж угаад талаар нь мөрийн тоглоо алдсан. Хой хой хой. Аа яа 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 яа. За, за ээжээ. Ээжээ, хүн энэ жил сургууль сурна гэж худлаа юм байна уу? Өө энэ улаан тамираа аав хоёр сүн түшээ заавалгаа. Хай хай хей хей. Хэ бомб өнөр ямар амар шогширж байна эднес чи хой. За одоо болно. Болно. Ичээ. Үгүй юу вэ? Яа. Үгүй нөгөө ургуулсан ус чи юу болов? За яадгийг хүн болгон зүгээд исэн. Өөрөө адууны дэлээр хийсэн юм чинь. Лаац хийх юу бол унахгүй шүү дээ. Дут. За. Яар миний хөө. Аха. За ээжээ. Ээжээ. Нэрээ сонноос манад нэг ихч 90 очин байсан чинь одоо бүр 90 90 болсон шүү дээ. Хай хай. Хий. Аха. А а а энэ үү? Тий. Үгүй яах вэ нэг хотоос нэг дүү маань хаяа эргэж тойрдгийн хүү үе тэрийг. Дүү чинь юм уу? Тэ. Буруугаар ойлгох гэж штэ чи. А? Манай хамаатан садан биш ээ. Би огт танихгүй юм байлээ. Аа? Аа яа яа яа. Шогширцгоо. Баярлаа. Болон дилсүүлж унлаа. Аха. За ээжээ. Ээжээ. Тэгэл энэ их чих аймхай юм аа. Орой уулга айгаад байна гэд аавын үрд нь орж унтаад хэ. Хей хей хей. За. За одоо болно. Болоогүй. Дуусах. Дуусахгүй. Цаг нь болцсон. Болоогүй би сунгацсан. Зөв бидтэй. Зөв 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 зөв. Яар миний хөө сонсъё. Чагинжин чалч. Яар гинэ ээжээ. Та хайрт ээж минь. Хурдан ирж ийн эр нөхрөө хямганд нь оруулах бол болохоо байлаа шүү. Та хэзээ ирэх юм? 3 сарын дараа. Яаж болтгийг? Цэрмаа! Хурдан ирээ! Энэ ард түмнийхээ хэлж байгааг сонсож байна уу? Аа, хурдан ир. Маргааш очио. Яашгүй. За. За ээжээ. Баяртай ээжээ. Баяртай. Яа. Яасан ч чанга сонсогддог хүү дивэ. Яасан ч чүртэй гүдийдээ. Ямар азар чамтай суучаагүй юм бэ? Сайн хүү. Аавыгаа ёстой дөрвтэй авч яваа хүнд алуу баяр За хүргэцээ. баяр хүргэе, баяр хүргэе. Аюу байгуулсан юм шиг юундаа зогсоод байгаа юм. Дүй. За аваа. Аваа гинэ. Хой хой. Урд ороод яв. За. Өгөөч. За улаан дарцгаа. Үгүй энэ хүүхдүүд нэрээ эцэг ихээ цусгүй алсан шүү аа. Хөш, хой, хой, Сүхбаатар руу ярина Би гэж. чи нөхөртөөгөө Ашгүй ярина. нөгөө шуургам намтсан гинэ. Бошуу ороо яриад. Бэз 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 бодоо тий. Үгүй юуг нь боддыг чи хэрүүл хийгээл хэлсэн биз дээ. Яасан бэ ээж? Миний хөө чи яг аавтайгаа юу ярих гад байна? Яг юуны тухай ярих гад байна? За наадах шуур чи шуурчигээ шуурга чинь гэр бүлийн шуурга болох нь хөөе. Аа. Үгүй хүүе. Ээж. Би аавтай готов байхын талаар ярих байсан юм бидүү? Миний хөө наашаа орж ирэх тухай ярьчих л та. Хайр юм, хайр юм. Энэ сайхан ховыг нэрээ алдах гэж нэрээ. Та нар ороо яриач. Амар юм бэ. Үгүй ярьчих л та хөөе. Үгүй би хаанасаа ямар ховчийг сонсох юм бэ? Хөөе. За.